Сайн байцгаана уу та бүхэн. Ингээд эрүүл ухааны эрхэмлийн ураатай Philosophy podcast-ийн 47 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За ингээд бүгдээрийн удаагийн дугаараар 20 дугаар зууны нөлөө бүхий сэтгэгч, нийгмийн сэтгэл зүйч Эрик Фромын 1968 онд бичсэн Найдвараа хувьсахгүй хэмээх энэхүү бүтээлийн талаар ярилцах болно. За энэ номыг би 2016 билүү 7 онд яг интер номын гаднаас 1000 төгрөгөөр худалдаж авч ирсэн. Яагаад вэ гэхээр тухайн үед хүмүүс хэтэрхий арилжааны номнууд хувь нөхцөлийн ном уншаад энэ номыг ерөөсө тоохгүй байна гэд агуулга чөлөөлөх гэдэг юм уу те худалдаагаар авч ирсэн ном ба. Гэхдээ энэ номын дотор байгаа агуулга өөрөө 1000 төгрөгнөөс хэд дахин илүү их үнцэнтэй ийм бүтээл байгаа. Тэгээд тухайн үед яг нэг бүтэн нэг уншиж ирсэн. Та бүхэн харах юм бол одоо хуудсууд нэлийн ирээн мэрэн болтол тэмдэглүүд өгтөлчихсэн байгаа. За ингээд энэ удаа дахин нэгэн уншиж подкастт оруулахаар шийдсэн маань энэ байгаамаа. За ингээд та бүхэн яг энэ подкастыг сонсож байгаа хүүхэн болгон өнөөдрийн тийм ээ арилжааны хит технологич буюу энэ нийгэмд хэрхэн одоо хүн чанараа гээхгүйгээр хэрхэн хүн хിവэрэ үлдэх вэ? За мөн таны бусдаасаа ялгарах тэр өөрийн чинь хувь онцлог тэр хувь хүн алга болохгүй хэрхэн авч үлдэх вэ? За энэ подкастыг сонсож байгаа бизнес эрхлэгчид болон одоо ямар нэг байгууллагын төлөөлөлүүд байх юм бол яаж үйл ажиллагаанда хүмүүнлэг зарчмуудыг шингээж хүний төлөө болж хувирах вэ? Яаж одоо эцсийн дүндээ хүмүүсийг зүгээр ингэж нийгмийн эрг шурга мэтээр харах сэтгэлгээнээс ангижрах вэ? За бүр цаашлаад улс төр болоод нийгмийн эдийн засгийн хувьд гэх юм бол бид нар хэрхэн нийгэмд нэг юм том одоо мангас гаргаж ирэхгүй байх вэ? Тэр мангас нь өөрөө төр байж болно, нэг томоохон шашин байж болно. За эсвэл ямар нэг бүлэглэл ч юм уу те байж болно. Тэгэхээр хэрхэн нэг юм том одоо Библиэлд гардгаар за мөн Гоббс хэмээх философчийн хэлснээр Левифиан буюу юм том мангас. За эсвэл энэ номдэр Эрик Фром бүр Молохтой зөвлөлөө хэлчихэж байгаа. За Молох гэж юу вэ гэхээр ийм бухын биетэй хүүхдээр өргөл дахил авдаг тийм одоо чөтгөр байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр тийм мангасыг яаж төрүүлэхгүй байх вэ талаар энэ номд авч үзсэн байгаа. За найдвараа хувьсахгүй гэдэг үгийг та бүхэн гайхаж магадгүй. Гэхдээ энэ подкастын төгсгөлд утгыг нь ойлгоно гэж найдаж байна. За ингээд манай подкасттай эрүүл ухааны эрхэмлэгч агуулга даатгал хамтран ажиллаж байна. Та агуулга цэгийн рүү явж ороод өөрийнхөө хүссэн даатгалд 5% хөнгөлөлтөөр даатгуулах боломжтой шүү гэдгийг дуулгахад таатай байна. За мөн Philo хэмээх промокодыг ашиглахаа битгий мартаарай. За мөн маш удаан яригдж байгаа Philosophy гар утасны аппликейшн маань нээлттэй хийх одоо өдөр нь тодорхой болсон. За хизээвэ гэхээр 3 дугаар сарын 10 буюу 3 дугаар сарын 10-ны даваа гарагт олон нийтэд Play Store болон App Store дээр цацагдж байрших байгаа. Тэгээ маш олон хүмүүс яг юу хийдэг app юм бэ? Яадаг app юм бэ гэж олон байдлаар асууж байгаа. Тэгээд та бүхэн өөрснөө татаад сэтгэлээ хэлээсэй гэж хүсэж байна. За мэдээж одоо манай подкастыг ингээ видео хэлбэрээр хүмүүсийг сонсож байгаа. Гэхдээ одоо Apple Podcast дээр оруулаад өгөөч, SoundCloud дээр оруулаад өгөөч гэж олон хүмүүс хэлдэг. Гэхдээ энэ аудио хувилбараа бас бид нар сонсох боломжтойгоор өөрснийхөө гар утасны апп дотор оруулж өгч байгаа шүү гэдгийг дуулахад таатай байна. За мөн дээрэс нь та монгол хэл дээр хэлэгдэн гарсан бүхий л философи номуудыг нэг доороос худалдаж авах гэсэн юм бол Багшийн дэдийн UBS центрт буюу замын урд байрших барилга доторх 11 давхарт 1110 тодод байрших философи номын дүрээр зочлоорсон хэмээн хүсэж байна. За ингээд дараагийн дугаарт ямар ном орохыг мөн подкастын төгсгөл хэсгээс сонсоорой. За бүгдээрээ номынхон үндсэн агуулгаар орцгоё. 1-р бүлэг тодорхойгүй байдал. За бидний одоо өнөөдөр байгаа нийгэмд социализм гэдэг ч юм уу фашизм гэдгээс тис өөр нэгэн хий үзэгдэл тэнж явна хэмээн Эрик Фромын ном эхлүүлж байгаа. За тэр хий үзэгдэл нь өөрөө биднийг гадна талаас маань хүчээр дарж авах гэдэг ямар нэг хий үзэгдэл аюул гэхээс илүүтэй биднийг өөрсдийн маань одоо боол болгож хувирах гэж байгаа тэр хий үзэгдэл гэсэн. Тэгэхээр бид нар өнөөдөр яг өөрийнхөө хийж бүтээдэг зүйлсийг бусад хүмүүст нийлүүлээд өөр хүмүүс бас өөрийнхөө хийж бүтээдэг зүйлсүүдийг надад нийлүүлээд ингэж одоо оршин тогтносоор байгаа сүүл рүүгээ энэ систем хэтэрхий одоо томорсноор ямар одоо сөрөг үр дагавар гарсан гэхэлэр хүмүүс нэг нэгэндээ одоо чинь санаа тавиад туслахаасаа илүүтэй заавал тусламж дуудах ч юм уу те одоо түргэн дуудах. За эсвэл хин нэгэн гудамдаагаа хүнд туслах гэж оролдохоосоо илүүтэй тэр хүнд одоо жишээ нь сэтгэл зүйч дуудах ч юм уу. Бүх мэрэгжил бүх зүйлс хэтэрхий ингэж тал тийшээгээ институт болж салсаар хагаад энэ дунд өөрөө хүн гэдэг тэр хувь хүний одоо өөрийнх нь сэтгэхүй өөрийнх нь яг чөлөөт сонголтоор хийгдэж байгаа үйлдэлүүд алга болж байгаа энэ том хий үзэгдэл тэнж явна гэж хэлж байгаа. За ингээд энэ цаашлаад өөрөө юг үүсгэж ийнө гэхээр хувь хүн гэдэг өөрөө индивид тийм ээ ялгарл гэдэг зүйл өөрөө асар
алга болж эхэлж байна. Ягаад вэ гэхээр одоо ардчлалыг одоо олонхын засаглал тийм учраас нөө Бачулуун докторийн хэлдгээр тийм ээ 2 чон 1 хонь орой хоолндоо юу идэх тухай зөвлөдөж байгаа зүйлэл ардчлаа гэж хэлдэгтэй адилхан энэ нийгмийн бүтц явсаар хагаад яг тэр хувь хүний оролцоо хувь хүний яг тэр ялгаатай байдлыг өөрөө ингэж алга болгож ирж гинэ гэдэг тухайгаар энэ ном эхэлж байгаа. За ингээд нийгэм аж үйлдвэрийн хувьсгалын дараагаар механикчаад ирсэн тийм ээ. Одоо жишээ нь юу гэдгийг за тусдаа нэг одоо үйлдвэр байгаа. Тэр үйлдвэр дотор өөрөө үйлдвэр эзэн байгаа. Үйлдвэрийн одоо чин шат амжилтуудыг хариуцсан өөрийн гэсэн мэрэгчлэнүүд байгаа гэх мэтэр. За ингээд эхлэнгүүт нэг үйлдвэрийн хувьд аваад үзэж байгаа. За ингээд том одоо жишээ нь юу гэдгийг бүтэн нийгмийнх нь хувьд аваад үзэх юм бол нийгэм өөр яг юм машин шиг механик ажиллагаанд ороод эхэлж байгаа байхгүй. За ингээд эхлэхээр яаж юм хэр хүн өөрөө яг ялгаатай байдал би миний ирээдүй угаасаа тодорхой юм шиг мэдрэмж хувь хүн дээр дарамт болж үүсч эхэлж байна гэж байна. Тэгээ би угаасаа л ингээд их сургууль сураад нэг машины дамжлагаар гараад ирэн тэ. Тэгээд угаасаа л нэг тодорхой нэг амьдралын бүтээлч төвтэй 30-40 жилийг хөдөлмөрлж өнгөрөн. За ингээд тэтгэр аваад ингээд нас барна гэх мэт. За ингээд яваад эхэлсэн энэ үедэр тухайн нэг хувь хүн дээр ирж байгаа сэтгэл зүйн дарамт нь өөрөө юу юм бэ гэхээр би энэ одоо жишээ нь дарамттай байдлаас хувь хүн гэдгээ мэдрэхэ болоод за энэ мэдрэхэ болсноосоо үүдсэн ийм гажиг хэрэгцээнүүд үүсч гарч ирж байна гэж байгаа. Таашаалын янз бүрийн хэрэгцээнүүд. За одоо жишээ нь юу гэдгийг entertainment салбар хэтэрхий хөгждөг ч юм уу те. За төргөн олонний салбар хэтэрхий гарч ирдэг ч юм уу. За бүр цаашлаад одоо юу гэдгийг караоке тийм ээ. Одоо бидний сайн дээр караоке гарч ирдэг ч юм уу. За ингэсээр байгаад энэ хэрэгцээн дээр нь бүр суурилсан бизнесүүд араас нь гараад ирээд байгаа нөхцөл төр ерөөсөө өхлийн тойрог үүсэж байгаа хамгийн ихний сэтэл нь ингэж орж ирж байна гэж байгаа. За энэ дээр надад их тийм сонирхолтой санагдсан юм. Одоо ингээд хүн хүндээ бид нэр хүн ёсоор санаа тавьдаг байсан үе өнгөрөөд заавал одоо жишээ нь юу гэдгийг таны нэг дотны хүн сэтгэлээр унсан бол та очиод тэврээд аргадаад авах биш. Заавал нэг сэтгэл зүйч дуудах хэрэгтэй юм шиг те. За эсвэл та нэг гудамжинд нэг хүн бүдэрж унаад одоо хөлөө гимтээдсэн бол та одоо чинь өөрийнхөө ингээд сэтгэлээр ямар нэг арга хэмжээ авахаас илүүтэй заавал түргэн дуудаа түргэн эртэл тэр хүн өгчээсэн ч танд хамаагүй болох хэмжээнд энэ нийгэм өөрөө хитрхи ингээд механикчаад өөрийнхөө одоо ингээд эрг шургыг л ажилуулж чаддаг хэмжээнд болчихлоо гэж үзээд байгаа. Одоо жишээ нь нэг сонирхолтой жишээ бас авах юм бол бид нар одоо ингээд хувцсыг жишээ нь тусад нь ингээд угаадаг зөвхөн үйлдвэрүүд үүсчихэл та тий одоо нэг автомат угаалгын төвүүд байдаг шүү дээ. Тэгвэл бүх хүмүүс тэр автомат угаалгын төвүүдэд хувцаа нийлүүлж угаадаг болчих юм бол хүн өөрөө хувцс угаах тэр чадваргүй болчихно гэсэн чинь хувь хүн дээрээс. За ингэсээр байгаад хувь хүн өөрөө нийгэмгүйгээр байж чадхаа улам бүр болох буюу заавал нийгэмд эсэргээрээ ямар нэг хэрэгтэй юм өгөөд нөгөө талаасаа бусад хүмүүсийн тэр нийлүүлж байгаа мэг авах буюу одоо нөгөө off grid гэж ярьдаг те ингээд нийгмийн энэ торон сүлжээнээс тусдаа бие даасан байх боломж нь бүр ихээр ингэж алдагдаад байна гэж байгаа. За ингэж алдагдаад эхлэх үед яг юу болж ийнү гэхээр хувь хүн өөрөө өөрийгөө ингэж юм ялгаатай би нэг юм бие хүн шүү гэдэг мэдрэмж нь төдий чинээгээр багасж байна гэж. За ингээд энэ дээр аймаг сонирч ярьж байгаа юм л та. Одоо бид нар ингээд 1984 гээл жүжиг сая тавигдсан номнууд нь байдаг. За бид нар төрийн янз бүрийн данхаасан асуудлуудыг 1984-өөс чи авч одоо шүүмжилдэг. Гэхдээ энэ Huxley-гийн одоо хэлээд байгаа Huxley гэдэг зохиолчийн бичсэн Brave New World буюу те одоо саяхан бас монгол хэлээр гарсан санагдаж байна. Энэ ном өөрөө яг Orwell-ийн 1984 гэдэг зохиолын эсрэг утоп зохиол нөхгүй. Юу юм гэхээр ерөөсөө ингээд төр одоо 1984 дээр дарангуулдаг бол энэ Brave New World-ийн хувьд болонгууд ингээд хүнийг өөрөө нь таашаалаар нь ингээд боолчлтын тухай гардаг. Тэгэхээр бидний одоогийн байгаа одоо жишээ нийгэм энэ хоёрын алинтай төстэй вэ гэх юм бол илүүтэй энэ Huxley-гийн Brave New World-тай төстэй одоо ямар нэг тийм таашаалтай холбоотой бид нар хэрэгцээнүүдийг хангахын төлөө өөрийгөө боолчлно гэсэн. Orwell-ийн шинжтэй төрийн ямар нэг тийм данхаалттай холбоотой асуудлууд бол байгаа. Гэхдээ хувь тооцоод ярих юм бол энэ Brave New World-тай илүү төстэй шүү гэж одоо зохиолч маань дурдаад байгаа. За ингээд хувь хүн гэдэг алга болж ийн гэж ярьж байсан шүү дээ. Энэ дээр хэдүүлээ дахиад нэг жишээ аваад үзье л да. Oscar Wilde гэж зохиолч байдаг те. Oscar Wilde-ийн би нэг гоё үгийг яг энэ номыг уншиж байхдаа давхар уншиж таарад ямар үг байсан бэ гэхээр ер нь ингээд нийгэм гэдэг бол хийсвэр ойлголтоо тий. Одоо нийгэм гэж ер нь бол байхгүй шүү дээ. Зүгээр ингээд юу бодиттой байгаа вэ гэхээр хувь хүн гэдэг зүйл бодиттой тийм ээ. Индивид одоо бата одоо тий норжмаа
гэдэг хүмүүс одоо юм бодиттой байхгүй юу? Ганц байгаа одоо бодит гаран татгагдах зүйл нь бодиттой гэсэн. А нийгэм гэдэг бол эдгэр хүмүүсийн хоорондын харилцаан дээрээс үүсэж гаргаж ирж байгаа юм зохиомл шинжтэй зүйлээ. Тэгэхээр нийгмийн одоо жишээ нэрийг барьж хувь хүний эрх рүү халдах нийгмийн одоо жишээ төлөөгээд хувь хүний тэр үнэт зүйлсүүдийг ерөөсөө одоо үгүйсгэж болохгүй гэж нэрлэдэг байгаа. За ингээд Эрик Фром энэ номжонгоо нэг асуудлыг хөндөд байгаа нь юу гэхээр хүн төвтэй байцгаая. Хүн төвтэйгээр үйл ажиллагаагаа бизнесүүд ч явуулъя, улс төрийн үйл ажиллагаа ч гэсэн хүн төвтэй бай. Хүнээсээ алсраад эхлэх үедээ энэ ерөөсөө завхарлуудын их булган эхэлж байна гэж гарч ирж байгаа. За бүгдээрээ дахиад түрүүний нөгөө нэг хувь хүмүүс өөр өөрсдийн чаддаг зүйлийг хийгээд нийгэмд нийлүүл амьдарч байгаа тухай ярьж байгаа тий. За мэдээч ингээд тэхгүй байсан бол тий хэцүү шттэ. Би одоо юу гэдгийг өөрөө бүх хувцас оёод өөрөө бүх зүйлийг хийгээд байх нь өөрөө бас утгагүй. Энд дэр нэг юм асар сонирхолтой жишээ байна. Одоо түрүүн яг хэдүүлээ ингээд мэдээж нийгэм бие биендээ хэрэгтэй зүйлсүүдийг хуваалцаад одоо нийлүүлээд энэ арилжааны нийгэм чинь тогтож байгаа шүү дээ. За юу гэдгийг би одоо чинь мэдээж өөрөө бүх хувцас ойж өмсөд өөрөө би бүх одоо энэ эдэлж хэрэглэж байгаа компьютеруудыгаа хэрэглэнэ гэж байхгүй. Гэхдээ зүгээр хувь хүний сэтгэл зүйдээр очиж байгаа хандлагын нэг зөрүүг яриад байгаа. Одоо арай нэг юм цензур гэсэн үг шүү дээ. Нэг юмыг сануулмаар байна. Юу юм гэхээр ерөөсөө нөгөө нэг юм капитализмыг ч юм уу бүтнээр нь ерөөсөө шүмжлээгүй зүгээр юм сэтгэл зүйн үүднээс нь авч үзээд зарчмын хандлагыг яриад байгаа шүү. Хандлагыг одоо хүмүүнлэг капитализм байгаа ч гэдэг хандлагыг нь ярьж байгаа гэсэн. Энэ бол бүрэн боломжтой гэж би бол бодож байна. За яагаад гэдгийг чадах хэтгаараа өөрийнхөө хийдэг ажлуудын хүрээндээ тайлбарлах гэж оролдоно. За энэ дэр нэг жишээ байна. За та ингээ хүүхдтэй гоё тоглоом авч өгөх гээд 4 цаг хөдөлмөр эрхэлж чинь тийм ээ. Тэгвэл үндсэндээ яг таны хүүхдэд тэр тоглоом хэрэгтэй мүү? Эсвэл аавтайгаа 4 цаг хамт байх нь хэрэгтэй мүү гэдэг асуулт үүтэх гээд байгаа байхгүй. Тэгэнгүүт ингээ бодъё л да тий. Би хүүхдтэй гоё үнэтэй тоглоом авч өгөх гээд ажил хийгээл идэг. Хүүхдтэйгээ уулзах чадахгүй яваал идэг. Тэгээ хүүхдтэй тэр нэг юм одоо хуунцар ч юм уу тоглоомууд авч өгөөд би өөрөө хүүхдтэй үнэтэй тоглоом авч өгдөг гэд одоо мэдрэмжтэй яваад идэг. Гэтэл хүүхдүүд маань тэр тоглоом биш би өөрөө хэрэгтэй байвал яана тий. Аавтайгаа хамт өнгөрөх тэр мөчүүд нь илүү үнцэнтэй байвал яана гэдгийг бодоод үзээсэй гэж хүсэж байна. Тэгэхээр яг энэ нөгөө Фроми яриад байгаа би эсвэл байхын зарчим дээр энэ өөр асар том утга учир болж орж ирж байгаа юм л да. Жишээ нь би яг жинхнээсээ сайн аав байна гэдэг нь хүүхдтэй тэр нэг одоо сая төгрөгийн тоглоомыг худалдаж авч өгж байгаагаар хэмжигдэх юм уу? Эсвэл би тэр сая төгрөгийг олохын тулд зарцуулж байгаа одоо 10 хоногийнхоо хөдөлмөрийнхөө ядаж би нэг бүтэн хоногийн хүүтэйгээ хамт тоглохын төлөө бүтэн өдөр хамт байх руу зарцуулж ийнэ гэдгээр хэмжигдэх гээд байгаа гэсэн. Тэгэхээр Фромын бас нэг хэлж байгаа том санаа нь би ингээд одоо энэ хорвоо дэлхий дээр амьд байна гэдэг нь энэ номыг ч юм уу энэ компьютерийг энэ микрофоныг эзэмшиж байгаа нь би биш ээ. Эсвэргээрээ надаас нийгэм рүү чиглэсэн, надаас гадаад ертөнц рүү чиглэсэн энэ алхмууд, энэ үйлдэлүүд, энэ үйл хэрэг өөрөө миний байгааг тодорхойлж идэг. Одоо миний байсан шүү гэдгийг нотолж идэг зүйл гэсэн. Тэгэхээр би хүүхдтэй сая төгрөгийн тоглоом авч өгч ирсэн дор хүүтэйгээ одоо жишээ нь нэг хямдхан мод ч юм уу хамтдаа юм бүтээдэг зүйлээр бүтэн нэг өдрийг хамтдаа өнгөрүүлсэн тэр дурсамжийг бүтээх нь илүү чухал гэдэг үнцгүүдийг бас бүтэн харгалзаж үзэхгүй бол энэ арилжааны нийгэм өөрөө хэтэрхий явсаар хагаад бид нар хүүхдтэй хүртэл яг тиймэрхүү одоо юм байгаа гэдгээрээ сэтгэлээ ханах гэдэг гэсэн үг. За энийг ингээд өгүүлбэрийн бүтц болоод үгийнхэн тал руу аваад үзэх юм бол бүр хэцүү болно. Одоо жишээ нь хартаа бүр хүмүүс ингэж ярьдаг болцсон байна гэж байгаа байхгүй. Манай ингээд эхнэр бид хоёр бие биендээ хайртай гэхийн оронд би ингээд гоё их нэртэй гэж ярьдаг болцсон тий. За эсвэргээрээ би одоо жишээ нь тий үнэхээр ингээд хүссэн ажлаа хийж чаддаг штэ тий би хүссэн ажлаа хийдэг гэхийн оронд би гоё ажилтай гэд ингээд өөрөө ямар байгаа вэ гэдгээ тодорхойлохгүй тий энэ бүр ингээд шал худлаа болцсон байгаа штэ ингээд өөртөө ямар нэг юм нааж байгаагаар өөрийгөө тодорхойлоод байгаа гэсэн үг. За одоо жишээ нь надад юу гэдгийг хөргөчөөр маань дүүрэн сайхантай хүнсний бүтээгдэхүүнүүдээ би ингээд хоолол цуглуулсан сайхан байна гэдэгтэй хандах гад байна уу? Эсвэл би эрүүл хоолж байгаа гэдгээрээ хандах гад байна уу? За эсвэл би хоолыг гоё амтрахж идэж чаддаг гэдгээрээ би тэ өөрийгөө тодорхойлох гээд байна уу гэдэг асуулт байгаа байхгүй. Тэгэхээр нэг нь бол ингээд өөртөө яг арилжааны шинжтэй буюу би өөрийгөө хэр зэрэг юм хэрэгжилж байна вэ гэдгээрээ дүгнэх гээд байгаа. Нөгөөх нь би амьдрал руу буюу гадаад ингээд өөрийнхөө гадаад ертөнц рүү хэр зэрэг би өөрөө хандаж байна вэ гэдгээрээ өөрийгөө тодорхойлох гээд байгаа гэдэг энэ том хоёр өөр ялгаа байгаа байхгүй. За эхнийх нь хандлагаар бид нэр дэгээдэг дээд одоо жишээ нь тэр өөрхөнд унчих юм бол өөр ямар асуудал үүсэх гээд байна вэ гэхээр энэ болж таарч байгаа. Бид нэр
хэрэглээл байх гэсэн үг те. Одоо 2 жил тутамд машинаа солих ч юм уу. iPhone-ы шинэ хувилбар гарах тусам шинийг нь худалдаж авах. За ингээд ямар нэг стресстэй тэглэнгүүт шопинг хийх ч юм уу те. Шопохолик гэж ярьдаг нэг юм худалдаж авах донтцсон хүмүүс үүсдэг ч юм. За энэ нь өөрөө эргээгээд ямар ч утгагүй буюу өөрийнхөө амьдралыг хэр зэрэг би юмтай вэ гэдгээрээ тодорхойлох тал руугаа явчихад байгаа. Энэ нь өөрөө эцэс төгсгөлгүй консюмеризм буюу хэрэглээний нийгмийг бүтээгээд байна гэдэг талаар бүгдээрээ туутахгүй бас ярилцаж авч үзнэ. За ингээд эхэлсэн хүн маань өөрөө яаж ийнү гэхээр яг ийм мэдрэмжийн хувьд савлгаагүй ийм нятрал болж эхэлж байгаа. Нэг сүртэй уурлахгүй, нэг сүртэй баярлахгүй тийм ээ. За ингээд юунд сэтгэл нь хөдлөх үү гэхээр том гунигт явдал сэтгэл нь хөдлөн. Одоо ингээд бид нар мэдэн те сошиал медиа дээр 9 шидийн гуниглах одоо асуудлууд гарангуутал тэр постууд хамгийн их өндөр одоо хандлтыг авдаг. Одоо бид нар өөр одоо жишээ нь жижигхэн урлагийн сайхныг анзаарч харж гайхаж магтаж шагших эсвэл ингээ философийн номуудыг ойлгох эсвэл амьдралынхаа ажил хэргийн жижиг нюансуудыг мэдэрч таашаал авахын тулд биднэрт асар өндөр ийм мэдрэмжээ бузартуулаагүй байх шаардлага үүсэж байгаа байхгүй. За яг мэдрэмж маань хэтэрхий юм хэрэглээний одоо таашаалаар бузартаад эхэлчихлээр яаж ийм вэхээр ер нь бол нэг юм баргийн юмд инээж баясгаа болоод одоо хүн ёсны хувьд бол нэг те годомжинд хүн үхчээ за эсвэл тэдэн хүн шатлаач гэдгийг одоо бид нэр сүүл рүүгээ дүнбигээд эхэллээ шүү дээ те мэдрэмж маань юм гацалтаа болоод эхэллээ. За тэгэхээр одоо байгаа тодорхойгүй байдал буюу нөхцөл байдал маань нэг эдийн засгийн хувьд ийм байна гэж нэгдүгээр бүлэг маань өндөрлөж байна. За ингээ хоёрдугаар бүлэг рүү бүгдээр орцгоё. За найдар гэдэг үгийн тухай ярина. За энэ бүр ингээд асар том асуудал шүү заа юм. За бид нэг юмыг болох хэрэгтэй байна. Энэ бүр ингээд одоо аюулын харанга юу юм гэхээр шашин эсвэл төрд найдварыг алдааг бид нар одоо ингээд дахин давтгаа одоо болий. За энэ өөрөө хандлагын хувьд ч гэсэн өөрөө ялгаатай. Кафкагийн шүүх ажиллагаа гэдэг номыг подкастыг бид нар өмнө хийсэн байсан. Та тэр подкастыг сонсоод үзээрэй. Та тэр Кафкагийн шүүх ажиллагаа гэдэг ном дээр гардаг. За бас кинон дээр нь бүр гоё гардаг хэсэг юу гэдэг гэхээр нэг хүн ийм хааны ордны наадлын хаалга дээр очдог байхгүй. Дүүдний манаач харуултаа. Тэгээд би орж болох уу гэсэн чинь болоогүй чи хүлээж игээд. За гэл. Тэгэл хүлээгээл. За би орж болох уу гэсэн чинь болоогүй чи хүлээж игээл. За ахаад нэг хүлээгээл. За ингэсээрээ бүр 2-3 жил өнгөрлөө. Хүүе би орох болоогүй гэсч болоогүй чи жоохон хүлээч гэдэг байхгүй. За ингэсээрээ нөгөө хүн чинь бүр хөгшин өвгөн болчихдээ. За ингээд нөгөө өвгөн болчоод нүдэнд нь хүлээгээл байгаа шүү дээ. Тэр нь хаалгачаас за би одоо ингээд орж болох уу гэдгсэн чинь болохгүй гэдэгхгүй. Тэг хизээ болох юм бэ гэсэн чинь за миний чирэг байхгүй болчлоо чи удахгүй өгөх гэж байгаа юм чинь би энэ хаалганаас явлаа гэдгсэн чинь гайхдахгүй чи яагаад явах гэж байгаа юм би одоо ингээд өгөх гэж яхад би орч чадсан гэсэн чинь энэ хаалга ганцхан чамд зориулагдсан байсан юм аа. Тэг би чамайг мандах гэж ирсэн. Тэг чи яагаад надаас асуугаад байсан. Тэг чиний нас ч дуусчлаа. Одоо миний чи хэрэг энэ алга гэж хэлдэг байхгүй. Тэг энэ хэсэг бүр яг энэ зохиол болоод энэ киноны бүр ингээ оргил хэсэг нь. Юу юм гэхээр яг энэ хүлээдэгтэй адилхан бид нар шашнаас, амьдралаас, төрөөс, соёлоос, өөрийнхөө хамаарж байгаа улсаас нэг юм найдаж хүлээдэг хооснор гэсэн. Яг үүндээ тэр хаалга онгоох өдрөөр хизээч ирэхгүй. Бид нар тэр хаалгыг өөрснөө дүрмийг зөрчдөгсөн жүү нээж орох тэр үйлдэлийг хийх ёстой байсан байхгүй. Тэр хүн дээр бол тэр манаачийн зорилго нь тэр хүнийг манах байхгүй. Өөр хинэгч биш. Тэгэхээр тэр хүнээс зөвшөөрөл асуух нь өөрөө ихлэ зөв үү? За асуугаад тэр хүнийг яг ингэж хүлээхгүйгээр яаж давж орох вэ гэдгийг бодох биш. Хэтэрхий одоо байгаа бусдаас буюу гадна талаас өгөгдсөн дүрм дотроо баригдаж амьдэрсэн нэг тийм том жишээ байгаад байгаа. Тэгэхээр бид нар энэ асуултыг яг одоо байгаа нийгэмдээ, одоо байгаа өөрсдийнхөө амьдрал дээр та бүхэн заавал тавиад үзээсэй гэж хүсэж байна. За ингэ бодглохлоор ирээдүй бол өөрөө асар том луур байх. Юу юм гэхээр одоо энэ хаалга жишээ ингээ хилээд шүү дээ. Ирээдүй рүү хамаатуулаад ирээдүйд чи жоохон хүлээч гэх. Хүлээнэ гэдэг чи өөрөө ирээдүй рүү хамаатуулж шүү дээ. Тэгэхээр ямар нэг төр ч юм уу шашин эсвэл ингээ соёл эсвэл ингээ таны эргэн тойронд байгаа бусад нийгмээс үүсэж байгаа тань дээр таны хийх үйлдэлийг ирээдүй рүү хамаатуулаад таныг төр хүлээж ч юм уу те одоо гэдэг бол ер нь луур байгаад байна. За энэ дээр би нэг жишээ авах юм бол дийлэнх шашнууд байна шүү дээ те. Одоо цагийн тухай ярьж чаддаггүй. Яагаад вэ гэхээр нэг бол ингээ дараа төрөл буюу ирээдүйн тухай ярина. Нэг бол өнгөрсөн нас гээд өнгөрсний тухай ярина. Тэрүүний мэдгүй өнгөрсний тухай.
За ингээд одоо цагийн тухай ярьж чаддаггүй баггүй. Яагаад вэ гэхлээр луурын шинжтэй юмнууд байгаад байна. Одоо жишээ нь би одоо хичээх хэвээр маань яагаад вэ гэхээр тэр хүн яг одоо ингээ авч чадах үр шим ч юм уу те. Яг одоо тэр хүнд ингээд бодиттой практик зүйл ярьдаггүй. Чи ингээд ирээдүйд сайн төрөл олохын тулд одоо ингээ. Чи өмнөх одоо муу төрлийнхөө те үеийн үрийг арилгахын тулд одоо ингээгээд тэр хүний мэдхгүй ирээдүй мэдхгүй өнгөрсөн хоёроор нь далиндуулж одоо цагийг нь манипуляц буюу те одоо ингэж хамаатуулж удирдах гээд байгаа гэдэг гэх цаашаа зүгээр байдаг хгүй. Тэгэхээр яг энтэй адилаар бид нар ер нь нэг тийм ирээдүй рүү чиглэсэн лууруудыг энэ дээр анзаарч харж байгаа гэж байгаа. За тэгэхээр найдвар бол саяны яриад байгаа зүйл биш юм байна те. Тэгээ энэ Фромын хэлээд байгаа найдвараа хувьсахгүй гэж юу юм бэ гэж. Тэгэхээр бид нар найдвараа саяных шиг тийм хий хоосон хүлээлт бол найдвар биш юм байна. Ирээдүйд намайг оруулчих байх гэсэн. За жинхэнэ найдвар бол юу юм бэ гэхээр яг бар ангаа агнах гад минут секунд тутамд өөрөө бэлэн байгаад нөгөө боломжил гарахад хийх үйлдэл нь тодорхой өсрөх тэр бар лугаа адил байхыг жинхэнэ найдвар гинэ гэж. Тэгэхээр найдвар гэдэг өөрөө хоосон иррационал сэтгэл хөдлөл биш. Найдвар бол бүхий л боломж болцоог нь тооцоод яг тэр боломж нь гарч ирэхэд үйлдэл хийхэд бэлэн байгаа тэр идэвхтэй ахуйн төлөв байдлыг өөрөө найдвар гинэ гэж хэлээд байгаа. За тэгэхээр хүн төрөлхтний зорилго өөрөө ирээдүйн рүүгээ тэр идэвхтэйгээр найдсны үр дүнд хөгжинэ. Тэгэхээр одоо бид нар жишээ нь юу гэдгийг Монгол одоо ингээд өөдлөхөө болчлоо тий төр засаг явхаа байчлаа гэдэг штэ. Тэгэхээр бид нар энэ дээр яг хоосон итгэл алдраад байна уу? Эсвэл сайхан болчихно гэдэг дээр нь ч гэсэн хоосон найдвар өгөөд байна уу гэдгийг дахиж бодож үзээд жинхнээсээ найдвараа хувьсгаасаа гэж Эрих Фром гэдэг сэтгэгч хэлээд байна гэсэн. За энэ ингээд хэсгийн яриагаа өндөрлөөд цаашаа гахаад яг найдвар доторх бүлгээ үргэлжлүүлье. Бид нар найдвараа ингээд хувьсгахад цаашаа алхахын оронд нөгөө хүн төрлөختөн маань юу руу уруудаад байна уу гэхээр Фромын хэлж байгаа няраа байх үеийнхэн тухтай, таатай, таашаалтай нөхцөл байдал руу хүмүүс яваад байна гэж байгаа. За энэ юу юм гэхээр одоо жишээ нь бид нар тийм ээ орондоо ороод хөвтдөг те орноосоо босмооргүй санагддаг. Энэ нөрөө жишээ нь нялхарах буюу өөрийнхөө ингээд нөгөө өлгийтэй байх, тухтай байх гэдэг рүү тэмүүлж байгаа сэтгэл зүйн төлөв байдал гэж усалдаг. За дээрэс нь хүн одоо жишээ нь масууруулах бодис хэрэглэгч юм уу? За архиух нь өөрөө бас яг бодит байдлаас зайлсхийх буюу өөрийнхөө ингээд аврагдах тэр орон зайг эрүүл ухаанаас холдуулж байгаа гэсэн үг. Тэгэхээр бодит байдлаас хүн айгаад байна гэсэн үг. Бодит байдлаас хүн холдож нэг бол одоо архиух ч юм уу те масууруулах бодис хэрэглэх замаар тэр бодит байдлаас аврагдах арга замаа хайж гин гэсэн үг. Тэгэхээр бодит байдлаас зайлсхийх гэдэг нь өөрөө юу вэ гэхлээр рационал байх, логиктой байх, эрүүл ухаанаар хандах тэр хандлагаасаа хүн урвж байгаагийн нэг илрэл гэж хэлээд байгаа. За ингэж явцаар хагаад бид нар өсөн хөгжөөд хүн төрөлхтөн оюун санааны хувьд үнэхээр хөгжиж байгаа юм бол энэ хэрэгцээгээ яагаад зөв хангаж чадахгүй байна. Дээрэс нь одоо Фройдын эсгүүдийг ч дурдж байгаа. Бид нар ингээд бэлгийн одоо хэрэгцээгээ хангахдаа илүү яаж хувиргаж илүү дээд байдлаар хангах вэ гэдэг рүү биш илүү яагаад тийм ухралтууд хийгээд байна гэдэг сэдвийг ч бас хөндөж байгаа. За ингээд энэ хүртэл яриад Фром өөрөө бас нэлээд тийм томоохон сэтгэгч учраас юг хүртэл анзаарч хэлж гин үү гэхээр за миний энэ хүртэл яг ингээд ярьж байгаа зүйлс өөрөө таны дотор байгаа мэдрэмжтэй холдохгүй бол бүтэн ойлгохдохгүй шүү. За үг гэдэг өөрөө дангаараа маш одоо ядмаг зүйлээ. Үг өөрөө утгыг бүрэн илэрхийлж чаддаггүй. Одоо англиар бол контекст гэж ярьдаг, орчин гэж ярьдаг, урьдчилан нөхцөл гэж ярьдаг зүйл бас бүрдчихэж эдгээр үгс танд хүчтэй үнэн мэт санагдах тэр үеуд байдгаа. Тэгэхээр үг өөрөө хүч дутсан үе дээр юу хүч нэмж орж ирдэг вэхээр урлаг хүч нэмж орж ирдэг шүү гэдэг тухай Фром хүртэл ярьж байгаа. За ингээд Фром бас идэвхтэй амьдардаг хүмүүсийг шүмжилж байгаа юм. За одоо ингээд зугаалгаар яваал те одоо аялал эсвэл ингээ хитрхи юм динамик хүмүүс байдаг шүү дээ ингээл одоо хөдөлгөөнтэй гэх юм. Тэр хүмүүсийг Фром юу гэж хөмжлөд байна вэ гэхээр энэ хүмүүс хэсэг нэг жоохон амсхийгээд дотооддоосоо ямар нэг зүйлээс зүхтайгаад байгаа юм биш биз гэдгийг нэг анзаараад үзээрэй. Өөрийнхөө сэтгэл дотроос одоо магадгүй те жоохон тайвшраад ингээд байчвал айдас нь төрөх гээд байгаа тэр нэг сэтгэл зүйн төлөв байдлаасаа зүхтаахын тулд тэр хүн
ингээд амьдрал донд хэтэрхий идэвхтэй юм шиг те одоо дүр царайлаад байна уу гэдэг асуултыг хүртэл тавьж үзэж байгаа. За найдварын талаар нэг иймэрхүү яриа. За итгэлийн тухай гэж. За итгэл өөрөө дотроо иррационал болоод рационал итгэл буюу ер нь логиктой логикгүй итгэл гэж хоёр янзын итгэл байна. За тэгэхээр итгэл өөрөө би ямар нэг одоо шашин ч юм уу те одоо ийм далдын хүчинд иррационалаар итгэх нь өөрөө итгэхгүй итгэл гэж байгаа. Миний хувь хүний оршихуйг өөрөө үгүйсгсэн итгэл. Яагаад вэ гэхээр надаас гадна ямар нэг тийм хүчин зүйл миний амьдралыг шийднэ гэдэг тал руугаа явчихдаг. Одоо чинь зурхаа гэдэг ч юм уу те. Одоо зурхаан асуудлууд бол энэ дээр бол хамгийн том асуудал болж орж ирнэ. За рационал итгэл гэж юу юм бэ гэхэлэр хувь хүнээс өөрөө итгэхийг шаардж идэг. За маргааш сайн өдөр болох уу, муухай өдөр болох уу гэдгийг би өөрөө шийдэх гээд байна гэсэн үг тийм ээ. За одоо жишээ нь дараа жил ямар жил болох вэ гэдгийг би өөрөө шийднэ гэдэг нь өөрөө рационал итгэл болоод эхэлчихэж байгаа. За иррационал итгэл гэдэг нь хувь хүнийг өөрөө итгэхгүй болгож идэгээрээ нийгмийг асар одоо жишээ нь бүтээмжгүй ийм хувь хүн болгоныг ийм үлбэр болгож байгаа том асуудлыг үүсгэдэг шүү. Тэгэхээр итгэлийн энэ суурин дээр л төрөүний найдварын баг нь үндийн буюу анханасаа тэр өөрийнхөө энэ логиктой рационал үйлдэлүүдэд итгэж байгаа хүн чинь л ирээдүйд үүсэх ямар нэг төр гой боломжинд найдаж амьдрна гэсэн үг шүү дээ, тийм ээ. За тэгвэл дараагийн гоё үг сэтгэлийн тэнхээ. За сэтгэлийн тэнхээ гэж юу вэ гэж. За сэтгэлийн тэнхээ гэдэг нь за ингээд яг итгэлийн суурин дээр найдварын багныг босгоод тий лаг зүрлж ярьж байна тий. Яг ингээд бөөрөнхий зүйл гэж төсөөлөл л дээ энэ хоёрыг. Тэгэх юм бол гадна талаас юм иррационал байдлын довтлогоонууд ирнэ. За одоо жишээ нь чи одоо ингээд тий ух гэж штэ чи одоо ингээд юу ялдаа ядаж нэг ном уншуулаач ч юм тий. Чи одоо ингээд нэг л ажил үйлс чинь нөөдлөхгүй байна да чиний гандан орооч ч юм уу тий. Тэгэхээр яг энэ ингээ иррационал байдлын ингээ халдлагуудаас өөрийгөө тэр хамгаалж байгаа энэ хэсгийг сэтгэлийн тэнхээ гэж хэлнэ гэдэг байгаа байхгүй Фром болонгод. Сэтгэлийн тэнхээ гэдэг нь бусад хүн чамаас бүгдээрээ тийм гэдэг үгийг сонсох гэж байхад зөрөөд үгүй гэж хэлэх тэр хүчийг хэлнэ. Тэгэхээр илүү тэр индивид буюу хувь хүнтэй холбоотой асуудал болж хуураад байгааз. Тэгэхээр амьдрал болохлээрээ ийм динамик хөдөлгөөнтэй зүйл. За энэ хөдөлгөөн дунд одоо янз бүрийн сэтгэлийг сорьсон, шалгасан, итгэлийг тэ одоо дайрсан, найдварыг ганхуулсан зүйлсүүд болно. Энэ зүйлсүүд донд хүн яаж өөрийнхөө одоо энэ байдлаа алдахгүй байх вэ гэдэг тэр чадварыг сэтгэлийн тэнхээ гинэ гэж Фром хэлж байгаа. За тэгээд аимшиггүй хүн гэж яг сэтгэлийн тэнхээтэйгэр найдвараа итгэлээ бат авч яваад цаашаа урагшаар алхасаар байдаг хүнийг хэлнэ гэж хэлж байгаамаа. За тэгээд энэ хандлагын эсрэг хүмүүс бас байдаг тийм ээ. Одоо энэ хандлагын эсрэг хүмүүсийг Фром бүтээгч бус нураагч хүмүүс, мөсчиг хүмүүс гэж бас нэг төрлийн хүмүүс байгаа байхгүй. Найдвар нахлтын нурцсан. Одоо ирээдүйд ямар нэг зүйл гоё сайхан болно, логиктойгоор ирээдүгөө төсөөлөх чадваргүй байгаа тэр нийгмийн бүлэг хүмүүс угаасаа байдаг. Тэр хүмүүс өөрөө асар аюултай. За яагаад юм гэхээр тэр хүмүүс бусдын оршихуйг үгүйсгэж иж таашаал авдаг. За одоо жишээ нь нэг одоо зурхаан те одоо том нэг бизнес хийдэг ч юм уу одоо байдаг штэ хүмүүс байлаа гэхэд хизээ таашаал авах уу гэхээр Фром хэлж байгаагаар тэр нэг хүн хувь хүнийх нь үзэл бодол нь унтраад ялагдаад логик нь нятраад тэр хүн иррационал байдалд өвдөг сөхрөх үед таашаал авдаг энэ хүмүүсийг бол Фром бүтээгч биш нураагч төрлийн хүмүүс буюу энэ хүмүүст хизээч аврал байхгүй. За бүр золон таарч амьдралынхын төгсгөл дээр нэг өөрчлөгдөх юм бол энэ хүмүүс найдвараа хувьсгаж чадна гэж хэлсэн байна. За тэгээ энэ хүмүүсийн амьдралыг бол байнгын цөхрөл дагалдаж явна гэж. За тэгээд 3 дугаар бүлэг рүү одоо орцгоё. Бид нар одоо юу н хаана явна вэ гэж тийм ээ. За бид нар түрүүний зөндөө хэлсэн хувь хүнийг эрхэмлсэн биш хэтэрхий ингээ хийсвэр нийгэм улс төр ард түмэн гэдэг ийм хийсвэр үгнүүдийг эрхэмлсэн нийгэм болоод эхэлчлээ гэж тийм ээ. За тэгэхээр энэ нийгмийг эрхэмлсэн нийгэм болоод эхлэнгүүт юу болоод эхэлж нэхэр хувь хүн тэнд одоо жишээ нь тийм одоогоор burnout болоод ядарнуу зовнуу ямар хамаатай юм угаасаа л тэгжиж л энэ зүйлс одоо нийгмийн систем тогтно штэ гэж авч үздэг. Гэтэл сүүлд нэг юм инээдтэй мим те одоо хошин зураг олж харсан. Юу юм гэхээр ингээд born to be a warrior те ингээд дайчин байхаар төрсөн. Гэхдээ ингээд Excel sheet те одоо дээр ажиллахаар хүчтэй юу гэх юм те
заяагдсан гэдэг нэг юм одоо болчлоо сонгогдсон гэдэг нэг юм инээдтэй мем байсан байхгүй. Тэгэхээр бид нар одоо өнөөдөр юу гэдгийг уг нь бол уг хүн нь те өчнөө авьяастай мундаг хүн те одоо дээр үеэр бол дайчин байж болох үс эсвэл одоо мундаг дуучин, сийлбэрчин, гар урлаач эсвэл том философч болох хүмүүс яг нийгмийн систем гэдэг том Левифиан гэж хэлээд байгаа мангасынхасаа болоод зүгээр нэг Excel шитээс илүү гарахгүй байгаа ч юм уу те. Эсвэл зүгээр нэг Facebook-ийн шаардлагагүй постыг сууж байгаа ч юм уу. Энэ нөхцөл байдлууд үүсээд байна. Тэгэхээр энэ дэр та бүхэн нэг нюансыг олоод хараарай за. From өөрөө яг өөрийгөө социалист ч гээгүй, капиталист ч гээгүй ямар ч байсан зүгээр энэ одоо байгаа капиталист арилжааны нийгэм дээр энэ хүмүүнлэг гэдэг шинжийг хайчих юм бол бид нар эргээгээд нөгөө төрийг дарж авсан ч гэсэн эргээгээд өөр нэг юм хий үзэгдэл том мангас гарч ирэх гээд байна. Тэр нь өөрөө энэ нийгмийн энэ систем байгаад байна гэдгийг л дахин давтан хэлээд байгаамаа гэж байна. Тэгэхээр яаж хэдүүлээд нэг юм машин болчихгүйхэн шиг байх вэ? Тэгээ сүүлд би энэ номыг авч уншиж байгаа. Co-intelligence гэдэг яг AI-ийн энэ одоо эрен үед хэрхэн энэ AI-тай хамт ажиллаж амьдрах вэ гэдэг энэ номыг уншиж байгаа. Тэгээ энэ ном дээр ч гэсэн гарч байгаачлан ирээдүйд одоо бид нар шинэ хүүхдээ ямар мэрэгжил рүү бэлтгэх вэ гэдэг өөрөө их сонио асуулт болох гэдэг байгаа байхгүй. Одоо ингээд ямар мэрэгжил рүү бэлтгэх вэ гэхээр намайг 10 жилд байхад л авдаг нэг юм 13 4 мэрэгжил заа. Тэгснэ ингээд ийм шоглоом те сорил бүглүүлснэ. Чи энэ тал руугаа юм байна гэд намайг шууд тодорхойлчих гээд. За тэгвэл тэр 13 4 мэрэгжлөөр хаанаас гарч ирсэн жагсаалт надад харуулдаг байсан гэж одоо бодглохлоор эрэлт гэж байгаа байхгүй. За тэр эрэлт гэдэг нь өөрөө юу юм гэхээр зах зээл дээр байгаа одоо хоосон орон зай буюу тийм эрэлтүүд байна гэсэн үг шүү дээ. Тэр мэрэгжлийн дутмаг байна гэсэн илэрэл. Гэтэл одоо Jim Collins гээд Good to Great буюу сайнаас агууд гээд бизнесийн ном бичсэн хүний бичснээр агуу компаниуд эрэлт хаашаа байгаа тийшээ явдаггүй. Агуу компаниуд эсрэгээрээ зах зээл дээр шинэ эрэлтийг бий болгож чаддаг гэж хэлж байгаа юм. За одоо жишээ нь iPhone, MacBook компьютерийн жишээг авъя. За хүмүүс Jobs-ийн одоо ярьж яснаар өөрсөнд нь ингээд юу хүсэж байгааг нь харуулхаас нааш тэд нар юу хүсэж байгаагаа хэлж мэддэггүй гэдэг үг байгаа байхгүй. Одоо жишээ нь компьютер гэж ийм байдаг гэдгийг тухайн үеийн хүмүүс төсөөлж чадахгүй учраас одоо яг энэ надад хэрэгтэй гэдэг тэр эрэлт нь угаасаа байхгүй гэсэн. Тэгэхээр агуу компаниуд яг хүнд юу хэрэгтэй гэдгийг урьдчилж хараад түүнийг нь бас хийж чаддаг. Тэгэхээр энэ дээр миний хэлэх гээд байгаа зүйл нь хэтэрхий ингээд системийн эрэлтэн рүү чиглэсэн болоод хэлчихлээр ахаад нөгөө нэг юм job security гэдэг чинь аюулгүй ажлын байр ба гэсэн нөгөө нэг юм уйтгартай бөгөөд from хэлж байгаа Leviathan болж хувирчих гээд байгаа сэдв байгаад байна л та. За ингээд бүгд нэг ишлэлийг дурдын номын дундаас авраг машин бол дээд зэрэгээр зохион байгуулагдсан бүхнийг нэгэн төрөл болгосон нийгмийн тогтолцоо бөгөөд энэ тогтолцооны үеийн нийгэм яг л машин шиг ажиллана. Хүн энэ машины эд анги шиг амьдрна гэж хэлсэн байна. Тэгэхээр одоо эдийн засгийн хувьд ийм асуудлууд ингээд Монголд гэлтгүй дэлхийд үүссэн байж байна. За гэхдээ өөр нэг ийм чугмын аваад үзэх юм бол Монголын одоо жишээ нь яг төр дүүсээд байгаа асуудлыг нь моолох гэд хүүхэд иддэг мангастай ер нь айгүй адилхан л болчлоо л да. Юу юм гэхээр оролцоогүй хэсэг байхгүй. Тэгээд яг ингээд үзэл бодлоо илэрхийлэх гэдэг ч юм уу өөрийнхоороо байх те. Одоо компани үйл ажиллагаа ер нь яах вэ гэдэг дээр нэг тийм айдас хүссэн үсээгүй ингээд үүсээд эхэлчлээ. Тэгэхээр Монголд одоо хаашаа Huxley-гийн Brave New World буюу таашаалаар нь удирддаг нь 50% те. 1984 50% сая одоо үнний яам хүртэл байгуулна гэж байна. Ингээ бүр хоёр талын дарангуйлалтай болох гэдэг юм шиг. Тэгэхээр энэ дунд өөрөө хувь хүн яах юм бэ те. Одоо бата дөлгөнөө дулмаа номоо гэдэг ч юм энэ хувь хүмүүсийг яах юм бэ гэдэг асуудал үүсээд байна. За тэгээд та бүхэн бас яг энэ зөрчлийг олж харъя гэх юм бол First Man гэж сарлуу анхны нисдэг Армстронгийн тухай кино байдаг шүү дээ. Тэр кинон дээр яг нөгөө улсын төсвийг цаашаа сарлуу нисэх рүү зарцуулж явах үед хүмүүс нөө чагсаал хийдэг. Манай ингээ хүүхэд те одоо сайн боловсрол эзэмшиж чадахгүй байхад тэд нэр ингээд хүн сарлуу нисэх чинь яг зөв гэж бүр ингээд дуулаад байдаг. Тэр хэсгийг бас үзээсэй гэж чинь яг энэ зөрчлийн бас нэг тод илэрлэл хэвгүй. За ингээд явж байгаад сонь сэдв рүү орсон. За юу юм гэхээр одоо ингээд soft skill-ийн тухаас яригдчихлаа л да. Ингээд одоо 2025 онд хэрэгтэй хамгийн сайн soft skill-үүд гэлтэй. Одоо бид нар нэг тийм юу гэдгийг эрг шурах болсоор агаад. За ингээд энэ одоо жил те чи ингээд эрг шурах чинь
булан гоё хурц эрмэгтэй байвалыг бусад эрэг шургатайгаа гоё хоршиж ажиллахаар байна шүү. Тэ? Чи одоо ингээ яг гоё доторх эрзбаага гоё тосолчвол бусад эрэг шургатаа гоё ингээ холхинохгүй те дуу гаргахгүй гоё ажиллаж болохоор байна шүү гэдгийг нь хэлээд байгаа юм шиг санагддаг. Гэтэл яг үннийг хэлэхэд тэр үнэхээр дотоод одоо пэшнтэй, тэмүүлэлтэй юмсыг бүтээж гайхамшиг бүтээхээр одоо зорж яваа тэр хүмүүс буюу одоо Стив Джобс те энэ Эллен гэдэг энэ хүмүүсийг харахаар soft skill гэж тусад нэг сүрхий юм авч үзэл байдаггүй. Тэр зүйл бол ингээд үндсэн тэр хүн үнэхээр яг тэр хүссэн зүйлээ хийж байгаа үед дагаад гараад ирдэг зүйлс шиг надад л ер нь санагдтыг. Тэгэхгүй ингээд өөрснийгөө жоохон одоо компьютерийн үзүүлэлтээс жоохон ялгамаар байна шүү дээ тийм ээ. За ингээд хүн яг энэ бизнесийн төв биш болоод одоо энэ хэрэглээний нийгэм гэж шүү дээ. Энэний ингээд эсрэг би бүр нэг том жишээг ярьчих. Одоо Монголд нэвтрээд байгаа нэг жишээ. Temu гэдэг гаруудсны аппликейшны жишээ. За энэ Temu гэдэг сая сүүлийн баг 2-3 сар асар их ингээд буст хийгээд Монгол руу ингээд орж ирж байна. Тэгээ Монголын дотоодын компаниуд хамтраад оруулж ирж байна. За ингээд харуулбал шууд гайхахаар тий. Яагаад тэгэхээр Монголд ч юм уу бидний ингээд мэддэг үнээс 5-аас 10 дахин хямдхан үнэтэй. Тэгээ яагаад ингээд энэ ап ийм хямдхан байж чадаад байна гэж бөөнөрөө гайхаад. Тэгээ одоо ингээд худалдаа авалт хийгээд ингээд эхэлж байна. За одоо энэ дээр жишээ нь бүр ингээд асар том шүүмж хэлмээр байгаа байхгүй. Консюмеризм тий. За бүгдээрээ бодоод үзье л та. Энэ ингээ микрофон. За би энэ ингээ микрофоныг чанартай микрофон аваад би 5-10 жил ашигласан зүгээр юм уу? Эсвэл би хямдхан микрофон аваад ашигласан зүгээр үү? Тэ? Тэр нь өөрөө ингээ 3 сарын татамжтай эвдрээд солиод байдаг. За энэ нэгдүгээр жишээ. Тэгээ бүр арай өөр төвчний жишээ. За надад уг нь ингээ гутал байгаа. Нэг одоо чанартай пүүз, нэг одоо зүгээр ингийн гутал. За тэгтэл Тэмүүдэр ингээд янз бүрийн олон гоё загвартай гутлууд арай хямдхан байгаад. За тэгэнгүүт би 2 гуталтай олчлаа, 3 гуталтай олчлаа, 4 гуталтай олчлаа, 5 гуталтай олчлаа тий. Нөгөө гэсэн шин загвар гарцсан гэж 6 гуталтай олчлаа. Энэ нь ингээд хувь хүний илүү ингээд хувь хүнийг тодорхойлдог гэж тэгээ 7 гуталтай олчлаа. Энэ нь ингээд илүү жоохон гоё зөөлхөн гуталтай гэж 8 гуталтай олчлаа. Энэ нь ингээд тий одоо өдөөсөө өддгүү гэж тэгээ 9 гуталтай олчлаа. Гэх мэтэр ингээд яг тухайн хүний бодит асуудал гэхээсээ илүүтэй тэр хүнд зохиомлоор хэрэгцээ үүсгэж зараад байгаа бизнесүүд их байгаа юм. За одоо ялангуяа энэ Тэмүүдэр одоо чинь төвлөрөөд ярихад 2-3 том жишээ байна. За ингээ Америк эдийн худалдааны дайн дээр Америк одоо чинь сая нөгөө хятадын бараан дээр өндөр татвар тавьсан гэж би ойлгосон. Тэгэнгүүт сүүлд нэг хятадын баримт киног үзэхэд хятадын ингээ онлайн дэлгүүрүүдийн үйлдвэрүүд асар том юм барааны илүүдэлд орцсон байгаа. Одоо ингээд яах нь мэддэхгүй бараа. Энэ бараануудыг биш тэ галс зүүн Азийн орнууд руу шахах гад Монгол, Станы орнууд за тэг өмнө нь энэ Тему, Солонгос, Япон руу нэг оролдлого хийгээд ер нь бол нэр хүндүүд нэг унтсан байгаа бэлээ. Тэгэхээр ийм нэг том одоо хэрэг сагдсан их үйлдвэрлэсэн бараагаа ингээд зарах тэ зарахын төлөө Тему гэдэг ап гарч ийн. За хоёр дахь нэг аимшигтай баримт энэ BBC дээр би уншсан. Юу юм гэхээр 2023 оны BBC-ийн нийтлэлээр Темугийн дотор байгаа бараануудын үйлдвэрлэлийн процесс уйгурчууд ба шүү дээ. Шинжаан уйгур Хятадын одоо нэг бүрэлдэхүүн хэсэгт байгаа. Шинжаан уйгурын бүс нутагт байгаа labor camp буюу албадан хөдөлмөр эрхлүүлдэг тийм лагеруудад үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнүүд байна гэдэг тийм бүр факт дэлгэгдсэн байхгүй. Тэгэхээр юу гэсэнгээр таны ингээд шүдэ угааж байгаа те сойзий чинь тэнд ямар цалин авахгүй зүгээр ингээд яс үндэстнээсээ болоод Хятадд шоронд хоригдож байгаа хүн буу тулгуулад албадаад хийж байгаа үйлдвэрт ажиллаж байгаа тэр сойзоор нь 5 өнөдөр шүдэ угааж магадгүй болчиход байгаа байхгүй. Нэгдүгээрт хоёрдугаарт яг нь Темугийн нэг хуванцар бараанууд дээр асар том юунууд хар тугалгын хэмжээнүүд илэрсэн гэдэг тийм баримтуудаас нь BBC дээр бичсэн байна. За ингээд хараад үзэхлээр бид нар яг энэ консюмеризм буюу яг ингээд хитрхи утга учиргүй хэрэгцээгээр өөрснийгөө тодорхойлох гэсэн хүмүүс болж хувирах гэдэг юм л та. Яг энэ яг зөв юм уу гэдэг асуудал руу дэргээд явах гэдэг. За тэгэхээр яг тэгвэл одоо яах юм гэж те. Тэгвэл одоо яах юм. За хэрэглэгч талаасаа тэгэхээр бизнесүүдэд тавьдаг шаардлага нь өөрөө чанарын шаардлагыг тавьмаар байна. Илүү тийм боловсронгуй эрхлэгч нар болмоор гэсэн үг шүү дээ. За одоо жишээ нь энэ юм байдаг юм да те. Гэт нэг юм шаардлага өндөртөө байгаа гэхлэнгүүд тухайн хүнд юмаа зарахын тулд өссөн өсөөгөө бизнесүүд нь тэр одоо гоё зүйлсээ хийж эхэлнэ. За хоёрдугаарт нь одоо Виктор Папаник гэдэг дизайнер байдаг. Одоо ийм нэг удаагийн биш те дахин боловсруулах үйлдвэрүүд ч юм уу дахин хэрэглэгддэг тэр дизайныг хийж гаргах тал дээр анхаардаг team дизайнер. Тэр хүний хэлснээр юу юм гэхээр
бид нэр бүтээгдэхүүн үйлдвэрлэхдээ аль болох юм long lasting буюу ингээ удаан эдлэгддэг зүйл хиймээр байна. За тэгвэл удаан эдлэгддэг зүйл хийчих юм бол бизнесүүд нь тэгвэл эргэлтийн одоо жишээ бизнес хийж чадахгүй дампуурч штэ гэж. Энэ ч гэсэн ялгаагүй зах зээлийн өрсөлдөөн гэж ойлгоод байгаа байхгүй. Одоо яг үнэхээр тухайн хүнд ингээд honest тэ англиар бол үнэнчээр чин сэтгэлээсээ яг юу хэрэгтэй вэ? Тэр хүний амьдралыг яг яаж дээшлүүлж чадах вэ гэдэг рүү төвлөрсөн бүтээгдэхүүнүүд хийх үү? Эсвэл Facebook-ийн тэ одоо ингээд ийм суглаа, give away, за эсвэл хямдрал, купон гэдэг зүйлээр тархитж хагаад ямар ч хамаагүй нэг юм хог зарах уу тэ гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр та бүхэн аль болох нөгөө нэг treasure hunter буюу битэн юм урамшуулал янз бүрийн юм суглаа одоо give away тэ урамшууллын хойноос явдаг хүн бити байгаараа илүү яг ингээ өөрийнхөө хэрэгцээг бодитоор тодорхойлоод нэг өөрийг чинь бүрэн дүүрэн одоо амьдруулж чадхад туслах тэр л чухал зүйлсийг үн цэнтэй зүйлсүүдийг худалдаж аваарай. Тэр тусна тэр бизнесүүд чинь өөрөө илүү өргөжж урагшилна. Тэгэхээр нэг юм миний өглөөл эдэг сэдд ингээ бодит би даасан үнц нь ерөөсөө бид нэр үүсэхгүй өөр нэг газрын ямиг яаж хурдан зарах уу энэ тэрийг чингүүд яг нөгөө нэг манжийн дарлалын үед ч юм уу хятад фантчид монголчуудыг тархитаж баахан юма зардагтаас нь ялгаагүй одоо зүгээр баахан тийм вебсайтын хувилбар болцсон санагдаад байгаа байхгүй яг үнэ хэлэхэд нэг олон худалдааны вебсайт бүгдээрээ хятад бараа зардаг тэнгүү тэр нь өөрөө те хятад фантчдын арай жоохон агсан төвшний орчин үеийн технологичсон хувилбар тэгээд тийм байгаагаа бид нар нэг сүрхий бас бизнес хийж гин энэ тэрэ гэж бас яриад ах нь яг тэр хүмүүстэй тийм байгаах мөнгө олж байгаах тэгээ надаас илүү мөнгөтэй ч байгаах зарим нь гэхдээ яг ингээд энэ том утгаараа аваад үзэх юм бол тийм сайхан зүйл багталтай зүйл биш байгаа. Тэгээ тийм мундаг юм бол жишээ нь яагаад тэр бизнесээ гадаад хийхгүй байгаа тий яагаад монголчуудад зараад байгаа юм тий арай нэг юм хүртээмж муутай одоо онлайнаар өөрснөө юм олоо худалдаад авчих чадваргүй өдөө хүмүүст л юм зарж штэ гих мэт ингээд шүүмжлүүд их гарч болно. Яг энэ хэрэглээний одоо дуршил гэдэг юм уу те энэ төлөв байдал ингээд амгаалсан хүнийг болонгуудаа from homo consumers гэж нэрлэдэг та. За ингээд энэ амар ишлэлийг та бүхэнд уншиж үзээ бүр амар ишлэл. Тэрээр цаг хугацааныхаа ихэнх хувийг өөрт нь ямар ч сонирхолгүй байгаа ажил дээрээ өөрт нь огт холбогдлогүй хүмүүсийн дунд өнгөрөөж түүний хувьд ямар ч хэрэггүй юмсыг үйлдвэрлэнэ. Харин өөрийнхөө хийдэггүй юмыг тэрээр хэрэглэнэ гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ үгийг бас бодоод зэрэг аягүй муухай 7 хоног эхэлж байхад те амар юм хутга шидэж байгаа чулуу шидэж байгаа юм шиг юмнууд ярьчлаа. Гэхдээ та бүхэн бодоод илүү яаж ингэ хийж байгаа зүйлсээ хүн төвтэй илүү юм инновацлог илүү ингээд сайн зүйл хийх вэ гэдгээрөө байнга тэмүүлэхгүй бол бүтээгдэхүүн ч юм уу хийж байгаа зүйл нь хөгжихгүй зүгээр ингээд PR маркетинг энд байгаа зүйлийг тэнд аваачаад яаж үнэтэй болгож зарах вэ гэдэг асуудал болж яриад байна л да. Тэгээд from энэ дээр нэг амар үг хэлсэн. Ерөөсө хүн ингээд айцаа дарах гэсэн оролдлого чи өөрөө консюмеризм буюу ингээд юм худалдаж авахтай хэрэглээний нийгэм. Би одоо ингээд айж штэ те энэ нийгэмд би ингээ өөрийгөө илэрхийлж чадахгүй өөрийнхөө амьдралыг төдий сайн ялгаатайгаар мэдрэхгүй болоод эхлэнгүүт юунаас сэтгэл ханаад байна вэ гэхээр салингаа буухаар юм худалдаж авах ч юм уу те эсвэл ингээ онлайн л гөрөс юм захиалаад тэр нэрэнгүүт юм жоохон ханамжийн мэдрэмжтэй ч юм уу те за эсвэл би машинаас солиод байрныхаа ханыг будчихгоот одоо илүү тийм ханамжийн мэдрэмжтэй. Гэхдээ яг ингээ том зургаараа харангуут одоо миний амьдрал өөрөө новш те одоо би ингээд өөрийгөө боолоор мэдэрдэг, өөрийгөө бэлтгэл гутралтайгаар мэдэрдэг, хизээч бага насныхаа мөрөөддөг байсан тэр гайхалтай одоо тэр мөрөөдлүүдийг биелүүлэхийн төлөө явж хийж үйлдэлж чадаагүй сэтгэлээр ундаг. Тэгээд 5 өдөр болгон шоуддаг ч юм. Иймэрхүү асуудал дүүсгээд. Тэгэхээр түрүүний анх хэлжсэн шиг таны хүүхдэд та өөрөө хэрэгтэй. Тэрнээс биш таны ингээд те 10 цаг хүүхдтэйг уулзахгүй өөр газар ажил хийснэ худалдаж авч өгч байгаа тоглоомноос илүү та өөрөө хэрэгтэй шүү гэдгийг ойлгосоо гэж хүсэж байна. Тэгээд from сайгүй муухай зөвүүн хэлчихэж байгаа ингээд хүмүүс яагаад ийм хиймэл оюухан ч юм уу өөрийгөө автоматжуулах технологийн бүтээгдэхүүнүүдийг хийгээд байд юм бэ гэж те үйлдвэрийг автоматжуулчлаа робот хийж гин машины жолоочгүй машин хийж гин одоо ингээд хиймэл оюухан хөгжиж гин та нар надтай санал нэгдэхгүй байвал та нар өөрснөө тэгвэл үйл хэрэгээр надтай санал нэгдээд шүү гэж from хэлээд байгаа байхгүй юу юм гэхээр та нар тийм л одоо чинь ажилдаа дуртай энэ консюмеризмын нийгэмд дуртай байсан бол та нар яагаад машина өөрснөө барьсаар байгаагүй яагаад хэмэл оюухан хөгжүүлэхгүй байгаагүй эдгээр зүйлс чинь та нар өөрснийхөө л орлуулах зүйлсээ хийгээд байна шүү дээ. Тэгэхээр өөрснийхөө орлуулах зүйлсийг хийж ийн гэдэг чинь та нар угаасаа над ажилдаа дургүй байсан юм шүү гэдэг үнцгийг гаргаж ирсэн нас үнэхээр юу вэ гэдэл авсан. Тэгээд
1984 игчдэр одоо энэ Huxley-гийн Brave New World игчдэр үүсгэхэд аль аль нь сэтгэл зүйчнэр хэрэгтэй. Тэгэхээр сэтгэл зүйчнэр ч гэсэн хүн төвтэй ажиллаж амьдрахгүй бол одоо яг энэ нийгмийн зэвсэг болох те одоо нөгөө системийнхаа нэг хэсэг болчихсон бол нэг зэвсэг нь болоод ажиллах бас боломжтой шүү гэж хэлээд байгаа. Тэгээ бүр Orwell хизээч одоо сэтгэл зүйчгүйгээр 1984 үед шиг тийм нийгэм бол бүтэхгүй. Энэ бол ингээ асар том сэтгэл зүйчдийн тусламжтайгаар хүмүүсийг ингэж одоо эрг шурга болгож хувиргах тийм арга шүү гэж хэлж байгаа. За ингээд өөр яриад байвал зөндөө жишээнүүд байна. Тэдүүлээ подкаст нэлээд сунжрах магадaltaй учраас зарим нь хасчих. Та бүхэн зөвхөн Google-д харчаарай гэж би хэд хэдэн жишээ хэлээ. Нэг Palantir гэдэг нэг вебсайт байгаа. Дэлхийн батлан хамгаалахын одоо салбарт хэрэглэгддэг ийм хувийн компани. Одоо сая Украины дронуудын удирдлагын систем нь Palantir дээр явсан. Тэгээ өөр одоо Америкийн зарим бас нэг хөлийн хамгаалтын системүүд нь Palantir гэдэг платформ дээр явдаг. Тэгээ энийг яагаад дурж ийн вэ гэхээр бас яг нөгөө нэг энэ технотрон буюу ингээд батлан хамгаалахын салбар дээр хүртэл өөр нэг юм том тоглогч. Тэгээ энэ систем нь өөрөө хэтэрхий данхаагаад гараад ирэх юм бол хүмүүс хувь оролцогч талууд өөрөө үзэл бодлоо юм илэрхийлэх чадамжгүй болох эрсдэлтэй бас нэг юм хэсэг байна гэж гарч ирж байгаа. За ингээд тэгвэл хүн чанараа алдахгүй байх гэж яриад байна. Тэгвэл хүн байх талаар олон талаас нь авч утсан хэсгийг бүгдээрээ харъя. Дөрөвдүгээр бүлэг дээр нь байгаа. Homo sapiens гэж бид нар өөрснийгөө ярьдэн шүү дээ. Homo sapiens гэж ерөнхийдөө ухаант хүн буюу өөрснийхөө одоо өөрсөндөө зориулж гадаад ертөнц хочлон хорвоог өөрсөндөө тааруулж өөрчилдөг тэр хүнийг ер нь Homo sapiens гэж нэрлэдэг байна. За Аристотелийн хэлснээр хүн бол хөдөлмөрийн багц зэвсэг бүтээдэг амьтан хүн буюу Homo faber гэж нэрлэж байгаа. За Homo ludens гэж бас нэг ойлголт байгаа. Ер нь нөгөө тоглогч хүн гэсэн үг те. Одоо нөгөө Бянчулхааны тамирчсан ингээ бүтээлийг бүгдээр ярьсан шүү дээ. Бянчулхан болонгууд хүнийг Homo ludens гэж үздэг. Тоглогч хүн байх хэвээр. Жишээ нь хүүхэд ингээд итгэл найдвар амьдрал тээдэг учраас тоглодог гинэ. Тэнгүүт хүн ингээд амьдралд ийм тоглоомч байдлаар хандхаа болоод эхлэхлээр ерөнхийдөө одоо амьдрал найтхаа болсон гэж бас үздэг шүү гэж энэ ном дээрээс дурдсан байсан. За өөр гэх юм бол Homo negans байна те. Тисэж үлдэгч survivor гэж үзэх нь бол Homo negans. Одоо David Goggins ч юм уу тийм survive хийдэг хүмүүс бол Homo negans баг. За Homo esperans гэж бас байгаа. Найдагч хүн. Одоо ингээд ирээдүйд ямар нэг энэ төлөв байдал сайжирна гэдэгт найдаж итгэж амьдрдаг тэр зүйл бол хүн юм а гэж Homo esperans гэж нэрлэдэг. Тэгэхээр хүнийг тодорхойлох эдгээр тодорхойлтууд ер нь бол дуусаагүй, дуусчгүй ах их байгаа. За тэгэхээр хүний хөгжилд бол ер нь бол хязгаар байхгүй. Энэ одоо тодорхойлтууд гэсэн цаашаага хөгжөөд явна. Одоо сүүлдчийн үеийн нөгөө нэг Noel Harari гэдэг нөгөө Homo sapiens гэдэг номыг бичсэн хүн чинь Homo nexus гэдэг ном бичсэн байл шүү дээ. Ирээдүйн хүний тухай. Тэгмэд Nietzsche ч гэсэн одоо Ubermensch ч юм уу те. Одоо ирээдүйн тэр ерөөсийн хүний тухай мөрөөдөж зохиол бүтээлүүдэд бичижсэн байна. Тэгэхээр энэ хүн байхын тухай авч ингэж олон салбараас үзээд байгаа шалтгаан нь бид нар найдвараа хувьсгах буюу бид нар ирээдүйн ямар нэг тэр эволюц хувьсан өөрчлөгдөх тэр өөрсдийнхөө хүн гэдэг амьтны төрөл байдлын төлөө найдаж үйлдэл хийж амьдрах ёстой. Тэрнээс биш одоо байгаа энэ төр бол хэтэрхий угаасаа томорцсон одоо байгаа те ингээд нийгмийн систем бол бид нар давж давж гарахгүй гэдэг итгэлээ битгий алдаарай. Найдвараа битгий унтраагаарай гэдэг үүднээс from энэ бүгдийг дурдж өгөөд байгаа шүү гэж. За ингээд номын маань 5 болоод 6 дугаар хэсэг дээр технологич нийгэм болоод сүслэх объект шаардсан хэрэгцээ гэдэг нэлийн тийм дитейлний хэсгүүдийн талаар гарна. Тэгээ энэ хэсгүүдийг ярих гэж байгаад ер нь бол өндөрлөж подкаст маань ер нь 1 цаг руу дөхөөд ирлээ. Тэгээд хамгийн чухал яг нь 5 6 дугаар бүлэг дээр байгаа сэдвүүдийг базаад нэг үг хэлэх юм бол decentralization гэж байгаа. Тэгээ одоо жишээ нь биткойн ч юм уу одоо coin гэж яригдж байгаа бидний цахим валютын хамгийн том одоо үнц чинь decentralization буюу үнц цэнийг нь тодорхой нэг одоо юу гэдгийг төрийн байгууллага тодорхойлох биш, төв банк тодорхойлох биш. Ерөнхийдөө ингээд эрэлтээс хамаараа тухайн зүйлийн үнцийг тогтож идэг гэдэг санаа шүү дээ. Decentralized олон их сурвалжаас тогтож байгаа гэх юм. Одоо жишээ нь decentralized одоо юм цахилгаан станц те шугам сүлжээ гэж үзэх юм бол төв нэг цахилгаан станц биш, айл болгон ерөнхийдөө одоо юм юу дорд бүрнээ цахилгаан үйлдвэрлээд трийгээ голдоо нийлүүлж амьдрал decentralized болно те. Тэгэхээр одоо тухайн нэг компани ч юм уу багийн бүтэц өөрөө нэгэн одоо удирдлагаас шийдвэр хүлээдэг бол centralized болчихно. Decentralized гэдэг нь өөрөө те олон
салбарын захирлууд нь эсвэл багийн ахлахууд нь өөрснөө ямаа мэдээ ажиллаа хийдэг компаниг ер нь decentralized бүтцтэй гэж ярьж байгаа. Тэгэхээр From-ийн гол бас энэ нөгөө нэг Leviathan-тэй том мангасаар гаргаж ирчихгүй гэж энэ бүгдийг яриад байгаа шүү дээ. Том мангасыг гаргаж ирэхгүйгийн хамгийн том одоо бидний нэг хийж чадах зүйл нь оюун санааны төвлөрлийг тараах гэж байгаа. Ойлгож байна тий. Одоо ингээд энэ ном байна шүү дээ тий. Магадгүй ингээд цөөхөн хүний одоо уншсан цөөхөн хүний мэддэг ном байхаас илүүтэй энэ номыг яг ингээд арай илүү одоо өөр хувилбар болгоод одоо энэ хийж байгаа подкаст маань decentralize хийж байгаа хгүй энэ номыг. Тэгэхээр оюун санааны төвлөрлийг тарааж иж өөрөө яг энэ нийгмийн нэг юм том мангас гаргаад ирэхгүй байх хамгийн том нөхцөл чинь өөрөө энэ шүү. Тэгэхээр энэ дээр чинь бол боловсрал яригдах чинь те иймэрхүү оюун санааны медиа компаниуд яригдах гад байна. За философи бол бүр хамгийн чухал хэсэг нь тийм ээ. Одоо философи бол уг нь бол анх ингээд жирийн иргэд одоо гудамны гуйлгачнаас ч юм уу те ингээ үүссэн 9 шидийн санаанууд нь одоо магадгүй нэг мөнгөтэй хүний номын тавир дээр эсвэл нэг те их сургуулийн академик номын сангийн номын тавир дээр байгаад байгаа. Уг нь тэгэхээр энэ төвлөрлийг арилгаж decentralize хийх гэдэг санаа бол ерөөсөө яг энэ том мангас гаргаж ирэхгүй байх хамгийн гол үйлдэлээ. Тэгэхээр Steve Jobs ч гэсэн өөрийнх нь яг нөгөө гол санаа нь юу байсан гэхээр iPhone, iMac гэ урдаа i гэдэг үг ч өөр индивид буюу хувь хүн гэсэн үг байхгүй. Хувь хүн болгон тэр технологийн үр шимийг хүртэх ёстой. Төвлөрлийг ганцхан IBM ч юм уу корпорац том компани те эсвэл төр идэлхгүй. Төвлөрлийг хувь хүн болгон гэж өөрөөснөө идэлх ёстой гэдэг үгнээс i гэдэг үг орж ирсэн байгаа юм шүү. Тэгэхээр өмнө нь бол одоо юу гэдгийг iPhone гарахаас өмнө яг утаснууд байсан. Гэхдээ ер нь гол санаа нь бол те ингээд юу гэдэг утасны бүхээг дээр очиж хүмүүс ярьдаг. Одоо төвлөрөл нэг доор байсан бол тэр нь I буюу индивид хувь хүн болгон утастай болж болно. Хувь хүн болгон технологийн тэр хамаг өндөр хурдыг авч болно. Хэрэглээг нь авч болно гэдэг санаан дээр тулгуурлаж явдаг. Тэгэхээр энэ үйл хэргийн төлөө хэдүүлээ хамтдаа ингээд ажиллаж хичээж амьдарцгаая гэж хэлмээр байна. За тэгээд энэний дараагаас бас яриад байх юм бол зөндөө олон одоо бас сэдвүүд байна л да. Тэгээд сунжрах гээд байгаа учраас бүгдээрээ энэ хүрээд өндөрлөе. За ингээ манай подкастт эрүүл ухааныг эрхэмлэгч агуулаа даатгал хамтран ажиллаж байна. Та бүхэн агуулаа цэгийн мэн рүү явж ороод өөрт хэрэгтэй даатгалаа Philo хэмээх промо кодыг ашиглаж 5% хөнгөлөлтөөр даатгуулаасаа гэж хэлье. За тэгэхээр бид нар юу яг яах ёстой юм бэ гэж те. Тэгэхээр хувь хүн болгон маань яг энэ ингээд хит арилжааны болоод та нэг нийгмийнхаа нэг юм эд анги юм шиг мэдрээд байгаа бол та аль болох өөрийгөө консюмеризм биш те хэрэглээгээр өөрийгөө тодорхойлдог биш өөрийнхөө үйлдэлгүйгээр өөрийнхөө тэр гадаад орчин руу танаас гарч байгаа үйлдэлүүдээр тодорхойлдог хэн нэгэн болгоорой гэж хэлмээр байна. Тэгэх юм бол хүссэн үсээгүй танд эргээгээд үр шим нь ирнэ. Тэгэхгүй хүмүүс яадгүй гэхээр жилийнхэн төлөлгөөг шүү дээ. Та одоо ингээ 25 онд гаргасан төлөлгөөг бодоод үзээрэй заяа. Таны төлөлгөөний хэдэн хувь нь өгөх төлөлгөө, хэдэн хувь нь авах төлөлгөө байна. За магадгүй та ингээ би байшинтай болно, машин аавна, би тийм утас аавна, би ингэн тэгнэ гэх таны дандаа энэ консюмеризмын төлөлгөө байна уу? Эсвэл та эсрэгээрээ бусдад юм өгөх төлөлгөөнүүд байна тий. Би ийм юм гаргана, ийм юм хийн, тэдэн хүн туслана, ингэн гэсэн тийм төлөлгөөнүүд байна уу гэдгийг та заавал анзаараад үзээрэй. Ягаад тэгэхээр энэчнээс яг тэр бүр жилийн төлөлгөө хүртэл бид нэр ийм консюмеризмтэй хэрэглээгээр тодорхойлдог болцсон байна уу гэдгийг анзаараасаа гэж бүр ингэ заавал хүсэж байна. За хоёрт нь байгууллага болоод бизнес хэрэглэгч нарт хандаж хэлэхэд өөрснийхөө бизнес процесс дотор заавал хүнийг бодолцож үзсэн хэсгийг оруулаарай. Хүн төвтэй байгаарай. Хүний яг тэр жинхэнэ одоо чин сэтгэлийн тэр хэрэгцээнд нь суурилсан зүйлийг хийж гин үү эсвэл бизнесийнхаа тодорхой нэг ашгийг нэмэгдүүлэхийн төлөө хүнийг зүгээр хэрэгсэл гэж харж гин үү гэдгийг дахин нэг бодоод үзээсэй гэж хүсэж байна. Нийгмийнхаа гэдэг юм уу бүгдээрээ хамтдаа ингээд аваад үзэх юм бол Leviathan шиг те Молох шиг том аратан нийгэмдээ төрүүлчихгүй хүн шиг те нэг нам ч юм уу нэг улс төр эсвэл нэг том компани шашин одоо өөр юу гэдгийг төрүүлэхгүй тулд хэдүүлээ аль болох оюун санаа мэдлэг ур чадвар энэ зүйлийг ингээд decentralize хийж тарааж одоо чадах хэмжээгээр олон хүнд хүртээмжтэй болгож явах хэрэгтэй байна гэдэг санааг гаргамаар байна. За ингээд олон янзын яг нийгмийн болоод эдийн засгийн хэсэг рүү нь бол би орсонгүй. Тэр хэсэг дээр бас яг from бас надтай бас яг ингээд санал нийлдэггүй хэсгүүд ч бас зөндөө байдаг. Бас хуучирсан буюу энэ ч өөрөө 68 оны ном учраас хуучирсан хэсгүүд ч бас байсан шүү гэдгийг хэлье. За ингээд философи гар утасны аппликейшн маань 3 дугаар сарын 10-нд нээлттэй хийхээр болсон. За дараагийн дугаарт маань Японы Зен буддизмын лам Иккю Сожун буюу галзуу үеийн амгүй хэрэг тэргүүт
шүлгийн төвөр болоод түүний бусад бүтээл амьдралын талаар ярилцах болно. За ингээд дорны философийн номууд руугаа хэдүүлээ 1-2 дугаар хамтдаа аялье гэж бодож байна. За ингээд энэ хүртэл сонссон бүхэнд баярлалаа. Баяртай.